Баяр, Улсын зан Баасандарж, Улсын зан Одобир, Улсын зан Сэрик тэргүүт өгчүүд барилдаан талбарт гараад ирсэн учраас хүлээгээ зогсцгооч байна. Өнөө жилийн үндэсний баяр наадам ардын Эвсгалын 100 101 жилийн он баяр наадмын төрөө өгөх Монгол улсын аварга оргих анга эндаванда Говьлтай аймгийн бүх сумын нэчин Эрдэнэ жамстай бүхийн барилдааны нэг эндаванд нолтаар сууж үзэн барилдаж байна. За Говьлтай аймгийн 63 сумын бүх сумын нэчин Эрдэнэ жамсыг томбор айдсан барьсан сүрж дайраа дарагшин суулгах байна. Ховд аймгийн буян эсэм ирээдүйх Монгол улсын аварга оргихын хангай давлаа. Сумын нэчин Эрдэнэ жамс өвдөг жирөөдлөө. За Зоригт Баатар зүүн талд Монголлоо. Аранга аймгийн Батсан гэлсэн мэрэд Хатанд интернэшнл компани өгөх Монгол улсын ярцаг Батсхийн Зоригт Баатар давлаа. Говьлт аймгийн бог сум ярцаг Амгаланбаатар өвдөг жирөөдөж байна. Сэлэнг аймгийн мандалсан мэрэ сүлдмийн дэвэр спортын орооны бүх Монгол улсын зан нэгдлийн 62 Ховд аймгийн зэрэг сумын бүх сумын нэчин хүрэлцэхээр нэг давлаа. За нөрөлдөө сүйсэн давлаа. Өвөр аймгийн зүүн баян улаансан мэрэ далдар спортын хороо Апо компани улсын ярцаг Баян зулын зэдэн содном давж сумын ярцаг Батэрдэн нүвдэг жирөөдлөө. Он баяр наадмаар 6 давж улсын харцаг толон баттгсан. Зүүн талдаа Монгол чөөгөл мөхийн гүйцээлээ. За Өвхөн аймгийн Баян дэс мэрэ улсын ярцаг Шархуугийн Пүрв гарид Баян өлгөн аймгийн бохо сумын зан нур хулангаар нэг давч байна. Оргил сайхны дөрцөн буутай нолт харсан үжи үзэн барилдаж байна. За таллаа давдаглуулчих байна. Өмнө аймгийн ангорсон мэрэ дажны корпорац зэвсэг төчний энхийн сүүл 350 дугаар ангийн бох Монгол улсын зан Сэдэн базрын одоо 2 давлаа. Төв аймгийн бох сумын нэчин мөнгө товдог жирөөдлөө. Улсын авраг мөрөн төгсөн давандаас сумын нэчин хүрэл эрдэнтэй онолт харсан барилдаж байна. Хүжил спортын хороо мөнхийн өсөг группийн бөх улсын ярцаг золбоо давж сумын ярцаг мөнх хотхон өвдөг жирөөдлөө. За өнөө жилийн үндэсний баяр наадам ардын Эвсголын он их баяр наадмаар улсын харцаг зул үрдсэн жин зул барцаг ган зогтын бадрахын барилдаж байна. Хагалцтаа дутуудаж байна. Улсын ярцаг бадрах Ховрон аймгийн бүх сумын зам мөнх юндонтой нолт харсан. Увс аймгийн давсан мэрэ талдар спортын орооны бүх Монгол улсын авраг бүрийн бүрэн төгс давж сумын нэчин хүрэл эрдэнэ өвдөг жирөөдлөө. Говьлт аймгийн цогцсон мэрэ дөх Монгол улсын өсгөдөр начин лувсан дөржийн цэрэн тогтох сая сумын зан өсөх үераар нэг даваад тойрч явна. Бян ботхон харцаг дамжиж ард нагараа далсан шүүдэг нэрсэн дүрлээ дүрээ дайрлаа давлаа. Өвөр аймгийн төгөргсөн мэрэ даргал ойлгон баны холсын ярцага Бян ботхон давж сумын зам баяр сайхан өвдөг жирөөдлөө. Аранга аймгийн болгонсон мэрэ далдар спортын ороо бүхүүлэх төвчний Монгол улсын орсон пүрэв давг сумын нэчин лавг жамсаар нэг давлаа. Пүрэв сайхан зан гарын талдаа дур дуран татаад холд үлчиж байна. Монгол улсын сарвал сайжирсан Баатар үгийн пүрэв сайхан давж сумын нэчин бэлгүүнээ өвдөг жирөөдлөө. За зүүн талдаа хавраад өвдгөөр шух хавраад авчиж байна. Хил хамгаалах ерөнхий газрын хилчин бие нэмэр спортын орооны бүх Монгол улсын зан дашсгийн баасан дорж давлаа. Сумын нэчин ууган гэр дээр давж байна. Улсын ярцаг мөнх хоёр Аранга аймгийн Батсан гэлсмийн бүх сумын зан оргил сайхны дөрцөн буутай нолт харсан барилдаж байгаа. Дундуг аймгийн Эрдэнэ долоо мэрэ талдар спортын ороо пирамид ордог компани өгөх улсын нэчин Эрдэнэ батын даш давлаа. Улсын ярцаг мөнх хоёр өвдөж сайхан сугадчтай. За сугадж мушгаа дамжиж араар нь мордсон давлаа. Улсын ярцаг мөнх хоёр сумын зан дөрцөн буугаар давж байна. За улсын нэчин томон зайлж мушгаа зөрүүлж зайлж хоошаалхаа буцаа зөрүүлж мушгаа давж байна. Улсын нэчин түмэн сумын зам балжинимаар нэг давлаа. За барилгын талбарт бас өнөө жилийн одоо аймагуудын баяр наадам төрүүлсэн шинэ залуу арслангууд гарч ирж байна. Сая Өмнө аймгийн баяр наадам төрүүлсэн Өмнө аймгийн ноён сумын бүх аймгийн орсон буян дэлгэр гараад ирлээ. За Цэвэл содон аймгийн орсон инх чулуун сая хөнтөрч суйлаа дараар нь давхар мордоод авч байна. Өвөр Анга аймгийн богдсон яриад их Монголын өвчтөн бүхийн дэвжээний аймгийн орслон инх чулуун давлаа. А Дорногов аймгийн орсон Батцэрэгэн даванд сумын зан чин зэрэгтэй онол таарсан юм байна. Хинтээ аймгийн яриад сумын зан чин зэрэгтэй онол таарсан. За мөн өнөө жил Увс аймгийн баяр наадам төрүүлсэн аймгийн орсон Ямсан буугийн барилдаан тал байгуулж явна. Содгных нар шилэн дээрээс дээлжиж чадхаж өрж яваад байна. За баруун талдаа нэг зайлаа дашаалда тонгорч хож магадгүй барьсан төрлөө эдээ сая. За нөрөөлдөө сууйлсан сууж адаргшан суулгачих байна. Дорнод аймгийн орсон Баттарж Өвөр Анга аймгийн хэрэг төгс сумын зам Бямбадоржоор нэг давлаа. За буян дэлгэр харцагдаад баруун талдаа мордлоо. За аргагүй бол саралж сар элбэгдэж байна. Өмнө аймгийн ноён сум Аридух аймгийн зан аймгийн орсон буян дэлгэр давлаа. Мөнх удрахын буян дэлгэр сумын зан өнкөргөлөөр давлаа. А Батсайхан орсонгийн барилд айлг үлсний барьсан дүрсэндээ. Увс аймгийн Тэсэм Аридух аймгийн орсон Баян бэлгийн Баян мөнгө давлаа. Аймгийн хурц орсон Нямдаржийн өсгөн ир давлаа. Сумын зам Батаршхор давж байна. Баталцын ярцгийн дүрсэн дуу сумын зам Батаршхор давлаа. Сайн чин хөлдөн ороод араар нь мордод дайраад гоё давлаа да. Аймгийн орсон эрхэм жиргэл өвдөг широдож байна. Говьлт аймгийн Аридух сумын зан гондогс аймгийн орсон эрхэм жиргэлаар нэг давлаа. За болоо тарсан шуудагдсан барьсан мордоод бярдаад авч байна. Аймгийн орсон эр болоод давлаа. Суугдаж хүн төрлөө зүүн талдаа хөмөрлөөдөө. За арг олбор сар байдлан гаргаад ирлээ дэ мордлоо давлаа. Аранга аймгийн шатсан бүх аймгийн орсон балжинэмийн мөнх өртөн сумын зан их үераар нэг давлаа. Сэн түрээ тэндээс өргө шигшиж гарч ирж байгаа зүүн талдаа мордоо дарагшан суулгачихлаа. Аана Өвсгөл аймгийн цэцэрлэгсэн Мариат аймгийн орсон Гончиг батын Батар ших давлаа. Монгол улсын Манлай үеач Гончиг батын Батболдын дөрсөн дуу аймгийн орсон Батар ших давж байна. Аранга аймгийн Зэнкэр сумын бүх аймгийн орсон Доржийн Нямачир Сэлэнг аймгийн Мандал сумын бүх сумын зам Баатар сүрэнгийн Батмагнагаар нэг давлаа. За нийслэл Улаанбаатар хот үүсэн байгуулагдсны ойн өдөр сүрүүлсэн энэхүү барилдаан бол 1994 оноос бараг ихтэй тэмдэглэж эхэлсэн юм барилдаан. За нэлэг үсэн жигнэвсэн сайн аж доктораа өвдөглүүлж байна. Гэнт аймгийн өмнө дэлгэр сумын бүх аймгийн орсон алтан зоож сумын зан насан тогтхоор нэг давлаа. Арал чац би хараа сайхантай. Ер нь дараагийн бас одоо Аранга улсын золтонд л яригдж байгаа залуучуудын нэг нь. Зааман бэг шуутгны барьсан шахад татаж мөшгөд түрээд барьсаар аглаад авч байна. Баян өлгийн аймгийн ирээд өлгийн хүчтэн бүх энэ дэвжээнийх аймгийн орсон Мусатын ам бэг давлаа. За Алтан баяр хойр улаа шахаад татаа давхар тахимдсан тамир харсан өргөж шахад татаа давхар тахимдаад авч байна. За ингээд төрж байгаа буцаагаад ингэ авирч магадгүй да. Баруун мордогийн сүрч утгаа утгаа тахимдаад. За аргагүй бол одоо хүний сурц туршлага гэдэг энтэй. Шарав дөржийн хувьд бол арал бираар бол нэг дутаж унсангүй зүгээр туршлага дутаж л унж байна. Ховд аймгийн буянсан Мариата аймгийн орсон ямар үеийн бат сайхан давлаа. За согдож урагш өнтрлөө. Аранга аймгийн чулуу утсан Мариат аймгийн орсон Чин бат давлаа. Сумын зан Цэрэнживийн мөнхөрд нэр давж байна. Зүүн талдаа толгоо ургалсан барьцтай барилдаа өргөжилж байна. За авраг шангууд татлаа. Хөлд нь орлоо. Гуйдуулчих бахаа да. За шилэн дээр нь дараад авах шиг зүүн талдаа зайлж хавираа давлаа. Хэнтэй аймгийн Баян өдрөг сумын бүх аймгийн зан төвшин төгсөө сумын зан инк батаар нэг давлаа. Зөвс адуун дэрэгэнгүй байна гэдэг бол одоо бас бөхөр барилах бас нэг төхөм. Заан мөн гоё суулаа да суугдаж өнтер суулаад авч байна. За Сүхбаатар аймгийн уул уянсан Маридух аймгийн зам Бадам дорж давлаа. Бадам дорж маань энэ чинь цол ахиулж амжаагүй байна да. Уул Тийм байна. байсан шүү өнгөрсөн жил. Явна. За энэ дэр үл сурагшин гудатаад аймгийн зан Жавхлангийн барилдаан Мандал батын барилдаан байх шиг байна. За Аранга аймгийн Аридуг сумын зам Батарагчаа давлаа. Аранга аймгийн Тариа эцсэн Аридуг сумын зам Бямбарагчаагийн Батарагчаа аймгийн зам Мандал батаар давж байна. Гарын таллаа шилэн дээр нь дараа дуршин гудатаа тохиолдуулчлаа сая. Өвөр Уранга аймгийн бүрд сумын бүх аймгийн зан даваа сорон давлаа. За аймгийн зан Батбаянгийн барилдаан байх шиг байна. За энэ зүүн талд нь хонгодоод Увс аймгийн хэргалсан яриад өгс сумын зан хишиг даваагийн бум баяр давлаа. За энэ жил өнгөрсөн жил бас аймгийн наадамдаа 5-ын даваанд унсан гэсэн баха бум баярын хувьд. Увс аймгийн Наранболог сумын бүх аймгийн зан Батбаян давлаа. Сумо барилдаанаар бас сайн барилддаг хүн шүү дээ. Дэлхийн аваргын төрүүлж байсан. За тэр цаа тал зүүн талд хэн хонгодоо явчих вэ? Баяр За жаргал төвшрөөд. Баяр жаргал А давж байгаа юм байна тий. тийм байна. За хинт аймгийн орсон Баяр жаргал давлаа. За давуулаа хутгалаа. За утгаан дээр нь сайхан биеийн сул тогтлоо доо. Ховд аймгийн зэрэг сумын бүх аймгийн зан жавхан давлаа. Сумын зан дорж хуламтай онол таарсан юм байна. Дорж хуламын хувьд одоо 1024 сумын цолтонгууд заараар нь шат морсон сүүлээ дамжаад ард нь гарлаа. За гараа холбож авч эмдсэнгүүтээ. За энэ хоёр бүхийн барилдаа бол их гоё барилдаа болж өрөлдөө сүүлээ давлаа. Сайхан Сайхан мэдээж ард нь тий, сайхан ард нь гараа тэгээд өөрөө гараа холбож авч чадсангуудаа сумын занд орж улам. За 9 сард нөө Монгол өхийн өргөнд 1024 сумын золтонгуудын барилдаанд төрүүлсэн хөшүүд энэ сумын занд орж улам. аймгийн тийм ээ. 22 оны одоо бүх цэргийн баяр наадмын үзүүр бүх сайхан бас арал жацтай биеийн хийц хэлбэр сайхантай бүхийн мэрэгжилтэнгүүд бол бас бат суурийг ирээдүй сайн бүх болно л гэж одоо үнэлдэг юм билээ. За энэ хоёр бүхийн барилдааныг удаан шируулсан байдлаас оруулж байна. Өрөөлдөө суйлдсан. Батсуур ер нь их сэтгэл зүй тайван бүх бах тийм ээ. Хүнд ер нь хөлдөө алдна, ардаа алдна гэдэг ер нь төв тэдгүү тэр. Энэ дүүн одоо бас шийрүү гэдэг нэг бүх шиг байна. Сумын зан золтон залуу бүх шиг байна тийм ээ. А энэ хоёр чинь ах トゥ хоёр биш шүү. Ширв бол юуны энэ жил нөгөө Арангад аймгийн начин цол хүртсэн Өнөр Уянгийн ширвгээд их тамирын нэг залуу бий. Аа, ах トゥ хоёр биш юм уу? Биш. За шуудагны бэрсэн мөргөө төөлөө. Түрээ төөлсөндөө даваа талаа хаян хэрваа ирэн барилдаа маань яг зах дээр очиж зайлчлаа да. Тэр ширв гэдэг хүү чинь өнөө жил Аранга аймгийн баяр наадамд аймгийн начин Сампилийн Зогтбаатрыг 5-ын даваанд хайж 3 бүхээс амлуулж Тэгээ начин болсон. тэгээд аймгийн начин болсон. Тэгээд сая энэ бүстэй барилдааны залуучуудын улсын аварга гэдэгт төрүүлээд дэлхийн аваргад нь яваа залуучуудын дэлхийн аваргаас хүрэл медаль аваад ирсэн байл. Аймгийн зан даваа жамцсан барилдаа маань уу да. За сугдаж мушка дараар нашаад мордсон давлаа. Зарахгүй ус барилгаж байна да. Аймгийн зан кофтлик давлаа. Бол тэгээд улсын зан сэрэгхэр магнал болсон өчнөө бол Үүд улсын цолтой бөхчүүд байна. Тэгээд улсын цолны хэмжээнд барилдаж байгаа. Цолон төлөн шүүрэгдсэн Ирки улаан брикээс ахгуулаад арслангууд байна. Залгам жалаач их сайж ирч байна. Ер нь тэгээд бүх хөгжих бол амархан хөлг гараад ирдэг юм байна. За одоо миний бодлоор бол одоо тэгээд бас бүхийг тойрсон бас тэр эв нэгдэл зохион байгуулалт байна. Хөгжүүдэн бас одоо сайхан системтэй бэлтгэл сургуультаа сайхан хийлгэж бэлтгэл сургууль хийх нөхцөл боломжоор нь бас баян илгээчүүд бол маш сайн анхаарч ажиллаж байна. Түүний үр дүнд одоо тэгээд энэ залуучууд бол ингээд тодорхой тодорхой гараад ирж байна л да. Баян аймаг дангаараа наадмын бэлтгэл гал болж гараад байна шүү дээ. Дангаараа бас одоо зааланд 64 бүх барилдуулчих байна. Тэр нь одоо Монгол бүхийг тойрсон хаан эв нэгдэл зохион байгуулалт байна. Тэр газараас л одоо бас бүх төрөөд байна уу гэж одоо зүгээр бүх төрдөг гэж одоо бичигдээгүй нэг тийм хууль байгаа шүү дээ тий. Ингээд бодохоор бас л урт хугацаа юм тийм ээ. Тийм. Тэгээд энэ 100 жилийн ой наадам бас түүх үтээсэн сайхан наадам боллоо Тий. тийм ээ. Сайн баруун талдаа дэгэ эцэн хөмөрлөө. Араа нь хашаад мордлоо. Уулын жиг сайн хал барьсан дүржтэй. Тойр болоод уралсын сүмний барьсан дүрсэн. За аймгийн ярцаг улсын сайхан сумын занд аштын бэрэлтэй онол таарсан юм байна. Улсын сайхан гэдэг чинь одоо аргагүй л бас том цолтой хүнд бас аргагүй л нэг халгаатай барилддаг ийм бөхтөө. Өнөө жил одоо бас аймгийн арсан цолонд хүрчих болов уу гэж олон түн бол их харж байсан. Тэгээд Өвөрнг аймгийнхаа баяр наадам 5-ын даваанд очсон. За бараа хөлдөн тойроо суулаа сумын зан төгс эрдний барилаа хөлийн чамлаа гаргаад ирлээ давлаа. За Өвхөн аймгийн алдар хаан сум ирээд сумын зан төгс эрдэн аймгийн харцаг хатан зэрэгтөр давлаа. За аймгийн харцаг ширчин хүү сумын зан итгэл мөнх хоёрын барилдаа байх шиг байна энд. Энд За араар нь хашиж мордох гэсэн мордоо нь хур хутгаа болоод. За аймгийн зам мөнх болдтой таарсан барилдаж байна. Мөнх болдын хувьд бас Дундууг аймгийн баяр наадамд за тойрол шахан татуулаад өвдөг шородож байна. Дундууг аймгийн сайхан овоолсон барилдах аймгийн зан Эрдэнэ үерийн мөнх болд давлаа. За нэгийн давааны өргөжлөл бол аймгийн харцгуул гараад ирсэн байна энэ. За Увс аймгийн Ховдсон Ариат Сүлд Винт спортын хороо Крон Броус компани бүх аймгийн харцаг Нямживын ширчин хүү давлаа. За энэ баруун хавраа түрээ дайрсан давсан. Хэнтэй аймгийн гал ширсэн яриад өгөх. Аймгийн зам Батболдын тожил давлаа. Өнөө жилийн үзүүр бөхөлөө. Хэнтэй аймгийн баяр наадмын үзүүр бөхөө. Талтайхан буцаж байгаа болтой байсан. Тийм байсан. За энэ Баян-Өлгөн аймгийн бүх аймгийн харцаг Танир бэргэн давлаа. Танир бэргэн ч одоо алдар спорт орон дээр улсын харцаг өсгөрийн төвийн удирдлагын дор бас бүхийн бэлтгэл хийж барилдаж байгаа бөхөө. За энэ Өвсгөл аймгийн Цагаан уул сумын бүх аймгийн чин Гармаагийн Бат Эрдэнэ давж байна. Сүхбаатар аймгийн Дариган сумын бүх за энэ дамжаад ард нь гарчлаа алсын шуудагны барьсан төрлөөдөө. За Новс аймгийн Наран болог сумын бүх аймгийн зан Амар батын Баян мөнх давлаа. Хэн хэнийг айл цочоогоо л байна. За энэ давуулаа гуйдсан давлаа. Өвөрнг аймгийн хар орон сумын бүх аймгийн арцсаг лав өгөчр давлаа. Бэгзийн лав өгөчр аймгийн зан гончиг сүрэнгийн дөрсөн дуу лав өгөчр давлаа. За өлзий сайхан хөлийн шүүрээ тарин юу болсон юм бол доо. За, Өлзий сайхан. Баштембэрл хоёрын барилдаа. За одоо удаашрал харуулах байх. Хөлдөн чуулан сайхан л орсон юм байна. Их л сонирхолтой тийм ойролцоо наад талаасаа бол сайн содорхон харагдахгүй байна. Тэгээд одоо суулын зүуд шийдвэрлэх байх. Тийм болохоор бас барилдаанд их завчил зарим нь амждаггүй юм уу? Бэлтгэл сургууль муутай болохоор ирдэггүй юм уу? Тиймэрхүү байдаг юм уу? За тиймэрхүү тохиолдол бас байна. За энэ Завхан аймгийн Отхон сумын бүх аймгийн нөчин Лувсан дор сумын зан Ганбаатараар давлаа. Одоо сайн барилдах одоо бас сайн барилдаад цол авах. Тэгээд одоо зуны дэлгэр цогтол нутаг орондоо бас солны мялалга гэж баяр наадмыг зохион байгуулдаг. За нийслэл Улаанбаатарт орж ирээд одоо солны мялалга гэж одоо том ресторан нэг том арга хэмжээ зохион байгуулдаг. Тэгээд бас нөө сайн барилдсан бөхчүүд маань эдгээр арга хэмжээнтэй бас анхаарлаа хандуулаад тэгээд бас бэлтгэл сургууль хийх цаг зав нөхцөл боломж нь хомсуулаад бэлтгэл жоохон дутмаг байдаг бах. Тэгээд ерөнхийдөө бас сол авсан улсууд гэдэг бол бэлтгэлийн сайн чиглэлээр одоо л би ерөнхийдөө боллоо гэсэн үедээ л одоо зааланд орж ирж Барилдадаг Барилдадаг. байх гэж юу? За манай бүхий орхойтнууд бол үүнийг ойлгохгүй ер нь тэгэл одоо цол авсан бол маргаашаас нь барилдаал явах хэрэгтэй л гэж л бид ч ихсэл одоо бас тиймэрхүү бодолтой л байдаг л да. Тэгээд бас одоо бас бөхчүүд маань бас мэрэгжлийн тал руугаа хөгжсөн учраас бол бөхчүүд ер нь аль болох бэлтгэлийн сайн базаас үедээ л заалны барилдаанд орж ирж барилдадаг болсон байна. Барилдаж байна шүү тийм ээ. Аа тэгж байна одоо төрийн баяр наадмын түрүү бөхч одоо өнөөдрийн барилдаанд хүрэлцэн ирлээ. Арханг аймгийн Эрдэнэ мандал сумын Харьяатуг аймгийн начин Батэрдэнэ Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын Харьяат аймгийн начин Боорчтой Ховолтой аймгийн Халуун сумын Харьяатуг Аймгийн зан Оргил Баатар давж сумын зан Сумья базар төгшөр одлоо. Өвөргөн аймгийн Яриад аймгийн нэчин Мегмар цэрэнгийн ган тулга давлаа. Аймгийн нэмэх нэчин ган тулга давж байна. Төв аймгийн Яриад сумын зан ган төмөрөөр нэг давлаа. Сайн дэмитэр чимбэрлээ элиг үлсний барьсан сонгон суугаад буцааж баруун талдаа нэг нааж итэй дутуудаж байна. Булган аймгийн Тэшиг сумын бүх сумын зан ган Эрдэнэтэй энд манд таарсан. Сайн араар нэг шиг түрээ давж байна. Завхан аймгийн их улс мөрөд аян дэвжээний бүх аймгийн нэчин дэмэд дөрж давлаа. Ер нь тэгэл одоо ус барилдаж байгаа бөхчүүдийн нэг айл нэг талд нь л ингээд асуухад ганц манай үндэсний бүх биш. Одоо босод их спортын тамирчин ч гэсэн бас айл нэг талд нь л одоо бас удам байдаг. За энэ Дорногов аймгийн аяр гэсэн Мариятано зандан хүү аймгийн нэчин ганц холбоотой барилдсан юм байна. Тэгээд анх зэргийн маргаантай барилдаа болсон юм болоо да. Сайн мөн гоё урагшаан хуурлаад хонгон суугаад буцааж урагшаан будатаад авч байна. Сэлэнг аймгийн баруун мөрөн сумын бүх сумын зан амар висгалангийн амар хүү давлаа. Өнгөл болох нь сэтгэл зүй байхгүй. Тийх нь байна тийм ээ. Тэгэхээр л одоо хоёулаа л бас хоёулангийн тэгшил авч би нөө бөгчүүд ярьдаг штэ. Биеийн бэлтгэлээс гадна сэтгэл зүйн бэлтгэлийг бас чухал шүү гэж ярьж байдаг ахмад бөгчүүд. Тэр хоёрыг тэнцвүүлж чадвал тэгээд. Тэ. За энэ алсын шуудагны барьсан дүрс өргөө гаргаад ирлээ. За сумын зан цагаан банд давлаа. Аймгийн начин Батмагнагаар давж байна. Ерөн жаргал үеэр тул бас бүхэн дэдэлдэг Монголын ард түмэн бол нэлээд бас өндөр итгэл найдвар хүлээлгдэг. Дараагийн одоо бас том золондол гэж одоо яригддаг хөгжүүдийн нэг шүү дээ. За Намногой аймгийн Арид аймгийн начин Пүр Баатрын барилдаан байна. Зүүн талдаа их сайхан сугадаа бариад авсан юм байна. Баруун хавирлаа. За аймгийн начин өгөөд Баяр баасан хоёрын барилдаан Баяр баасан дахимдлаа. Монгол хонгон суулаа. Аранга аймгийн Харьяат хөхө бөгүүлэг төвчнүүх аймгийн начин Баяр баасан давлаа. Бас их хийцтэй бас урттай барилдаад байгаа шүү. Аа мундаг. Өнөө жил бас аймгийнхаа баяр наадам 4 давж 5 дээр энэ хурц арслан Сүхбаттайгаа тунаад өвдөг шороодсон баг шүү. Аа за. За Говьлт аймгийн Арид аймгийн начин Будсрэнгийн барилдаан элэг усны барь салдсан явж байна. За хашиж мордоо давлаа. Өвөр аймгийн хар орон сүм Арид аймгийн начин Болдын Гомбочв аймгийн начин Амар жаргалаар давлаа. За аавын талал ер нь ахан дүүсээрээ л одоо барилцгаадаг. За Новс аймгийн Түргэн сумын бүх аймгийн начин Дамжингийн Ядам сүрэнгийн барилдын харагдаж байна. Зөнгөр зүтг зөнгөр шуудагтай. Сайн нэг гიშгэл алдаж яваад өөрөө ончих шивтэй. Ядам сүрэн чи энэ жил хаан цол авсан бэ? Налайх туу Багнуур туу. Багнуур налайх дүүрэг хоёрын нэгэнд л аймгийн начин цол авсан байна. За хөмөрч яваад барьцсан муутай хөмрөд өөрөө дорн орж унлаа да. Аймгийн начин бод сэрэн сая өвдөг хөрөдлөө. За хан улуургийн бүх аймгийн начин дашны юм сая аймгийн начин бод сэрэн гэрнэг давсан байна. За аймгийн начин Бүрүг Баатар төрүүл нэг мордоо буцааж нэг хавсраад байсан. Тэгээд мэгт дуудлаа да. За ер нь барилдаан бол ер нь хоёрын домоноос сонирхолтой гоё барилдаан болох байх. За ядамсран гар уургалсан барьсан сараар нь хашаад мордсон доо. За саяных одоо яасан юм бол доо удаашрал харъя да тий. За ингэж урд дураа өндөрчгүй илгээ сууйлаад Ойрхон дуул юм да тий. ойрхон дуу хол юм тэгээд. За уул нэрнхэдэн бол барилдааны санал санаачлаг бол одоо ядамсран давж барилдсан. Тэгэж сайхан хийсэн юм байна. Тий. Дундгой аймгийн Атаасаг сумын бүх аймгийн начин Төр бутын Мягмаржив аймгийн начин Баасан зэн дээр сая нэг давсан байна. За ядам сөрөнтэй барилдаж байгаа аймгийн начин ган зэрэг өдөс бүхийн удамтай бум баяр зааны одоо төрсөн их чихэн хүүхд гэдэг ба. Аа зөв. За Мөнгө аймгийн Цогтов болсон юм бүх аймгийн начин Онгорын Пүр Баатар давлаа. Булган аймгийн бүх аймгийн начин Эренцэн очроор давч байна. За тэр шуудаг нэр сүмэргөө туусан тогтоохорг болжээ. Говьлт аймгийн Харьяат аймгийн урас арсан даваа насан агсны хөө аймгийн начин төр тогтох давч байна. Сэлэнг аймгийн мандал сумын бүх аймгийн начин одхоо өвдөг шородлоо. Дорондын чимэд дөрж гэдэг начинд л одоо унсан байт юм лээ. Тэгээд одоо авраг бол үрчээд агваа гэж одоо тэгэл тэр улсын аваргын барилдаан бол үнэхээр гоё үзүүштэй гоё сайхан барилдаан болдог байсан. Аа Спортын төвөрдөнд одоо тэр үзэж байгаа бичлэг эдэр нь одоо бас 87 оных эдэр байдаг л да. 88 оных. аа зөв. Харж байгаа бол үзэгчд одоо спортын төвөрдөнд тэг дүүрнэ. Тэр бөхчүүд нь дандаа хөдөө орон нутгаас ирдэг. Одоо Увс аймгаас Тулгаа, Намсрайжив, Төр мөнх начин гээл ирдэг. Өмнөгөөс Багхуу начин, Дундугаас Улаанхуу начин гээл хөдөө орон нутгийн бөхчүүд ирж сайхан барилцгаадаг. Тэгээд яг хаа арга байхгүй л ер нь төв газрын байнгын бэлтгэл сургуультай бөхчүүд нь тэгэл даван байлдаг байсан юм лээ л дээ. Аа За Намногоо аймгийн маяг болсон юм бүх аймгийн начин мөнгө түшиг даваад тугаанд орой босч явна. Аймгийн нэмэх начин начин золон баталсан. Энэ Наранга аймгийн залуу шүү дээ. Эрдэнэ мандалсан мэрэд аймгийн начин Эрдэнэ Баатрын бат Эрдэнэ гэж та За, би- хүүхэн Баатар гэдэг хүний удмын бүх гэсэн баг шүү энэ чинь. би хаа бол үнэхээр сайхан залуу л харагддаг. Тэр одоо барилдааны арга барил талаас ямар хуу байдгийг гэхээс. За энэ даваанд Хэнтийн аймгийн Дэлгэр хаан самын бүх аймгийн начин Бачиргалын борчтой онол таарсан. Зүүн талаараа золгож барилдах гэж байна. Энэ залууд бол одоо сайхан бие балдар арал жац бүхэл юм одоо сайхан тэнцвэрхэн заяасан байдаг. Хувь хүний одоо өөрийн хичээл зүтгэл хөдөлмөрлөх бол их зүйл. Хамааран одоо бүхтэн үнэнч байх хэсгээс ахгуулаад тий. Тийм Эрдэнэ мандлын Ганбаатар начны л удмын бүх гэсэн шүү. За шууд шахалтаа давлаа. А Монгол улсын начин Бата овгийн Ганбаатар ч одоо бас л одоо орон нутгтаа сайн барилдаж байсан л одоо юм начин шүү дээ тийм ээ. Тэгэлгүй яах. Сарай жоохон хожуухан 1993 онд одоо улсад ирж улсын начин авч байсан. Тэр 89 онд бүх аймагуудын төрөв бүхтэл их сайхан төрүүлж байсан гэж одоо бас ярьдаг. Одоо бас Тийм үү? Аранга аймагтаа бас олон жил ажил амьдарсан начин да. Тийм одоо ч үсэн аймагтай байгаа тийм ээ. За бүхийн барилдааны нэг энэ даваа өндөрлөө. Одоо тун удахгүй хоёрын даваа үргэлжлэн явагдана.